Ардчлал нуруу унж байгааг бүгдээрээ нүдэрээ харж байна. Тийм үү? Бүгдээрээ одоо энийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ. Ямар нөхцөл байдалд байгаагаа бүгдээрээ одоо хүлээн зөвшөөрөе л дөө. Яагаа ингээ худлаа бүгдээрээ дүр хэсгэцгээгээд байгаа. Ардчлалыг зүгээр л төрийн эрх мэдлийг булааж авч эргүүлэхээ одоо болцсон. Яг ийм аргаар нэг нэгээр нь чимэх чимэхээр нь ямах ямахаар нь ингэ сулруулдаг. Ийм олон орны жишээг бид нар бүгдээрээ мэднэ шүү дээ. Туркийг, Оросыг. Гэхдээ үүнд бүхэл бүтэн Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл тэр чигээрээ оролцож явж байгаа нь бүр үнэхээр харамсаж байна. Тэр дундаа хуульчид оролцож байгаад би бол бүр үнэхээр чин сэтгэлээсээ бас харамсаж байна. Хурлын тэмдэглэлд энийг тэмдэглэж үлдээх ёстой гэж одоо би зориуд хэлж гин гэсэн үг. Би нэг хэдэн асуултыг хожмын үндсэн хууль судлаач, хожмын засаглалын чиглэлээр үйл ажиллагаа явуулах иргэний нийгмийн байгууллагынханд, сэтгүүлчдэд зориулаад хэдэн асуултыг би зориуд энэ хурлын тэмдэглэлээр үлдээе гэж бодож байна. Би өмнө нь энд сууж байгаа 5 хүний 2 хүний төрийн тусгай албан хаагчаа. Та нараас би улс төрийн биш, хуулийн асуулт асууна. Дунд нь сууж байгаа 3 хүн нэгэнт улс төрч учраас улс төрийн асуулт асууна гэж ингэж хил хязгаарыг гаргасан боловч харамсалтай нь та хоёр өөрсдөө улс төрийн байр суурь илэрхийлж цэвэр улс төрийн ийм одоо тоглолт руу орж ирлээ. Тэгэхээр би одоо үүнээс цааш бол энэ хил хязгаарыг өөрсдөө давсан учраас давхаас өөр аргагүй боллоо. Нэгдүгээр асуулт. Хожмын үндсэн хууль судлаачид минь ээ. Энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүн, хуулийн төсөл барьж орж ирсэн ажлын хэсгийн бүрэлдэхүүн өөрсдөө ёс зүйн шаардлагыг хангасан уу гэдэг дээр дүгнэлт хийгээрэй. Тэр дундаа үндэсний аюулгүй байдлын зөвлөл, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хоёр албан тушаалтан, төрийн тусгай албан тушаалтангууд энэ гурван ерөнхийлөгч, их хурал, засгийн газар, институт хоорондыг зохицуулж явах ёстой байгууллагын хүмүүс аль нэг талд нь гараад нөгөө талынхаа ардчлалын дархлааг сулруулаа сууж агаад судлаачийн ёс зүгээ давсан уу гэдэг дээр дүгнэлт хийгээрэй. Хоёрдугаарт улс төрийн намаас татгалздаг тэр дундаа ард түмний эв нэгдлийг илэрхийлэх ийм хүний одоо ажлын алба тэр чигээрээ нэг улс төрийн намд байж болж байгаа юм уу? Үүнд бас ёс зүйн дүгнэлт хийгээрэй. Хоёр дахь асуулт. Ерөнхийлөгчийн хууль санаачлах эрх нь ямар нэг хэмжээ хязгааргүй байх ёстой юу гэдэгт судлаачид дүгнэлт хийгээрэй. Тэр дундаа үндсэн хууль улсын хурлын тухай хоёр хууль хоёр зөрчилдсөн учраас үндсэн хууль илүү баримтлана гэд энэ эрхийг ямар нэгэн хил хязгааргүй, ямар нэгэн улаан шугамгүйгээр тэр дундаа парламент руугаа халдаж ингэж давж байгаа нь өөрөө зөв үгүй юу гэдэгт дүгнэлт хийгээрэй гэж хүсье. Гуравдугаарт ерөнхийлөгчийн өргөн барьсан хуулийг парламент хилэлцэж эхэлснээр үндсэн хууль зөрчсөн үү гэдэгт дүгнэлт хийгээрэй. Их хурлын тамгын газрын дарга өнөөдөр хийсэн дүгнэлтэнд бас хожмын судлаачид дүгнэлт хийгээд гаргаарай гэж хүсье. Дөрөвдүгээрт ингэж бид нар энэ хуулийг хилэлцэж эхэлснээрээ хожим нь ерөнхийлөгч дахиад ямар асуудлаар ямар одоо хүрээнд дур зоргоороо айшилж хэрхэн одоо дур зоргоор айшлахыг бол бид нар бол үнэхээр таашгүй боллоо. Тодорхой хэмжээнд хил хязгаар дотор барьдаг байсан, явдаг байсан. Энэ бүх юм өнөөдрөөс эхлээд ингээ эвдэгдлээ гэсэн үг. Дөрөвдүгээрт эрх мэдлийн хяналт тэнцэл парламентын дархлаанд энэ хуулийн төслийг өргөн барьсан процесс нь агуулга нь нөлөөлсөн үү гэдэгт судлаачид дүгнэлт хийгээрэй. Өнгөрсөн 30 жилийн алдаа дутагдлыг энэ удаагийн 126 гишүүн тэр дундаа шинээр сонгогдсон 81 гишүүдээс ёс зүйн хүндрэлийг нэгж хагаад та бүхэнд баярлалаа гэдгийг хэлье. Өнгөрсөн 30 жил та бүхэн ёс зүйн хүндрэлт байсан бол өнөөдөр бидний амьдрал ийм гунигтай байх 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 ёсгүй байсан. Та нар үүргээ биелүүлсэн юм уу? Намайг нэгдүгээр ангид байсан байхад энэ улс төрд байсан ах нар одоо болтол байж л байгаа шүү дээ. Тэгчээд өнөөдөр биднээс ийм юм нэгж байгаадаа та нар өөрсдөөсөө хичээж. Та нар гол нь биднийг өөрсдийнхөө утсан үхэлдэ коноп болно гэж бодсон. Бид нар тэгээгүй. Бид нар тэгэхгүй та нарын алдаа дутагдлын хажуугаар дууган өнгөрөхгүй байгаа нь та нарыг нойргон хонуулж байгаа. Тийм учраас бид нарт зориулж оруулж ирсэн хууль. Баярлалаа. Тэгээ хамгийн сүүлд нэг зүйлийг хэлье. Нэг голын усанд хоёр удаа орж болдоггүй. Нэг голын усанд хоёр удаа орж болдог. Нэг талаасаа бол бас ийм эргэлзээ, зарим нэг хуульчдын маань ч гэсэн үзэл бодол санаа нийгэмд бас хилцүүлэг явж байгаа шиг байна. Үндсэн хуулийн эрх зүйн хувьд нэг юм зарчим барьдаг. Одоо эрх зүйн онлын хувьд бол иерархи гэж бид нар нэрлэдэг. Тэр маань юу гэхээр дээд ирмбийн хэм хэмжээ одоо хоорондоо өрсөлдөх хэм хэмжээ байвал тэр хоёр хэм хэмжээний хувьд дээд ирмбийн хэм хэмжээг нь барих гэдэг ийм онол зарчим байдаг. Тэгээ би яагаад энийг тодтогч хэлж байгаа вэ гэхээр таны хэлж байгаа үнэн 36-гийн 1-ийн 1, 36-гийн 1-ийн 3 дугаар зүйл заалтууд. За би ерөнхийлөгчтэй холбоотой хэсгийг хэлж байгаа. Эдгээр хоорондоо ерөнхийлөгчийн хувьд энэ хуулийг санаачлах хязгаар байхгүй байгаа. Нэг. Хоёрдугаарт бид бүхэн та бүхэн бас санаж байгаа бол улсын их хурлын гишүүний эрх зүйн байдлын тухай хууль гэж бас хууль Монгол улсад үйлчилж байсан. Улсын их хурлын гишүүний эрх зүйн байдлын тухай хуулийг тодорхой зүйлүүдийг нь улсын их хурлын тухай хуульд бас нэгтгэж одоо нэг хууль болгосон. Нэг хууль болгосон. Энэ ерөнхийлөгчийн санаачилж байгаа утга агуулгын хүрээнд за хуулиар юг хязгаарласан бэ гэхээр улсын их хурлын үйл ажиллагаа, таслал, дэгтэй холбоотой харилцаа. Дэг бол угаасаа дэгийн хуулиар тусдаа зохицуулагдана. Улсын их хурлын үйл ажиллагаа гэдэг энэ хүрээнд би яагаад гишүүний эрх зүйн байдлын хуулийг танд сануулж байгаа вэ гэхээр гишүүний бүрийн эрх, баталгаа, түүнийг хэрэгжүүлэхтэй холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулж ирсэн юм билээ. Хоёрдугаарт улсын их хурлын тухай хууль маань өөрөө бас дотроо бүлгүүдтэй. Энэ бүлгүүдийн хүрээнд үйл ажиллагаа тусдаа бас нэг үйл ажиллагаа гэх тийм бас тодорхой харилцааг зохицуулсан зүйлүүд бий. Бүтэд зохион байгуулалт гих мэтчлийн юм агуулгаар. Тэгэхээр хууль зүйн талаас нь харуул түрүүн би бас танд хэллээ. Ерөнхийлөгчд энэ асуудалтай холбоотойгоор санаачлах хүрээ язгаарт хэрвзээ энэ хүрээ язгаарт багтсан багтаагүй гэдэг юм асуудал гарвал дахиад хууль зүйн ямар маргаан үүсэх вэ гэхээр ерөнхийлөгч энэ эрхийг энэ санаачлах эрхийг эдлүүлсэн үү эдлүүлээгүй юу гэдэг бас хууль зүйн асуудал үүсэх юм билээ. Энийг бас бид бүхэн харгалзах хэрэгтэй байна. За тангараг гэдэг зүйл бол мэдээч хэрэг гишүүний бүрийн эрхтэй холбоот, бүрийн эрхийн баталгаатай холбоотойгоор бүрийн эрхээ хэрэгжүүлэхдээ тангараг өргөж байгаа. Тангаргийн агуулга бол тангаргаасаа няцах гэдэг энэ агуулгатай бас уялдаатайгаар улсын хурлын гишүүний дэг за хуралдааны үйл ажиллагаатай холбоосон зохицуултууд бол энэ дагалдах тогтоолоор нэмэлт өөрчлөлт оруулаач гэдэг агуулгаар бас тогтоолын төсөл энэ хуультай хамт санаачсан гэдгийг би хэлье. Баярлалаа танд.